Энэ төрийн албаны зөвлөл шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн гаргасан энэ 16 онд Монголын сонгуулийн үр дүнд ардчилсан нам 17 аймагт ялсан байсан. Дараа нь Монгол ардын нам ихэнхдээр нь ялсан байхгүй юу? Тэгэхээр энэ бодит үнэн гэж ярьж байгаа болохоос ямар нэгэн энэ сонгуулийн үр дүнд ардсан намын албан гаралтай ч гэдэг юм уу тухайн үед төр барьж байсан тэнд ажил хийжсэн хүмүүсийн бүгдийг халсан юм аа. Тэгээ энэний үр дүнд нийтдээ Монголын төрд 11 тэрбум төгрөгийн хохирол үүссэн. Яагаад гэхээр хүмүүс шүүхтээд тэгээ буцаад ажилдаа орсон. Тэгээ тухайн буруу шийдвэр гаргаснаас энэ цалин буцаа нөхөн олборуудын олгоод ийм л үр дүн гарсан. Тэгээ шүүхэн шийдвэр гүйцэтгэл 6.8 тэрбум төгрөгийг төрийн албаны тэр алдаа гаргасан хүмүүс буцааж төлөх ёстой гэдэг ингээд шийдвэр гаргасан. Харамсалтай нь энэ төлөлт маш бага 500 сая төгрөг эргэн төлөгдсөн байна. Тэгэхээр энэ энэ төрийн албаны зөвлөлд Монголын төр доктортой ажиллахын тулд тэр заалтыг оруулж ирсэн. Улс төрчлөлт, намчрахал энэ асуудлаас ангид байлах зорилгоор. Харамсалтай нь энэ хууль өнөөдрийн энэ тоо мэдээгээр өнөөдрийн шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн үр дүнгээр хэрэгжихгүй байгаа нь ингээд тодорхой байна. Тэгээд цаашид ч гэсэн магадгүй 24 онд улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдөн. Тэгээд энэ асуудлуудыг хаахын тулд энэ хуульд энэ заалтыг оруулсан. Тэгээд үнэхээр бас энэ асуудлуудаа бид нэр ингээд нэг сайхан хууль гаргадаг, түүнийгээ хэрэгжүүлж чаддаггүй. Нэг л асуудал нэг юм сунжирсан. Тэгээд ялсан нөхдүүд нь өөрсдийнхөө намын хүмүүсийн албан тушаалтнуудын гаргасан шийдвэрийг хайцаалсан ийм л байдлаар өнөөдөр яваад байгаа маа. Тэгээд энэ дээр нэгдүгээрт нь төрийн энэ байгууллагууд маань ажиллаа хиймээр байна. Төрийн албаны зөвлөл маань энэ асуудал дээр бас онцгойлсон нэгдсэн тийм тоо мэдээтэй болмоор байна. Өөр өөр тоо мэдээнүүд яваад байгаа маа. Шүүхийн ерөнхий зөвлөл дээр яг энэ дээр наривчилсан тоо бас байхгүй байналаа. Тэгээ шүүхийн шийдвэр гүйцэтгэл үндэсний аудитын газар гэдэг ингээд энэ асуудлуудад хяналт тавьдаг тэр байгууллагуудынхаа мэдээллийг нэгтгэх зайлшгүй шаардлагатай нь бас харагдсан шүү. Өнөөдөр бид нар зөвхөн өөрсөндөө байгаа боломжоор өнөөдрийн албан тушаалтнууд гаргасан тэр алдааг хаацаалаад өнгөрөх нь нэг асуудлаа. Өнөөдөр Монгол төрийн дараагийн тархлаа цаашлаад төрийн үйл ажиллагаанд дураараа авирлах энэ асуудлуудыг хорих гэсэн ийм л асуудал. Тэгэхээр энэ дээр та бүхэн маань өнөөдөр бас их хурлын дарга маань байж энэ асуудлуудаар хуулийн хэрэгжилтэн дээр бидний нэг зайлшгүй анхааран ажиллах зайлшгүй шаардлууд харагдаад байна гэдгийг бас албан ёсоор хэлье. За баярлалаа. За асуулга тавьсан улсын хурлын гишүүн Аянтан Ганибал үг хэллээ.